тооцоо бол одоохондоо байхгүй байна. За ер нь бол за хэдэн тоо баримтууд хэлээ л да. Хоёр дахь зах зээл дээр бол ерөнхийдөө энэ юу бол хоёр дахь зах зээл нь Монголын одоо чинь орц усны бодвол мэдрэмтгий байдаг учраас энэ 8% зээлийн хөрөлцөө хэмжүүнд ямар байсан бэ гэдгийг хэлж болно. 14 онд хоёр дахь зах зээл 25% буурлаа. Буурлалт. Үнэс шиг ойлгомжтой болгох тийм үү? Ерөнхийдөө бид түрүү хэлсэн орц усны энэ үнийн юу нөлөөлөд өгөх зэрэг төлбөрийн чадвартаа эрэлт нөлөөлж байгаа. Тэгэхээр хоёр дахь зах зээл дээр бол 25% өрсөн. Үндэслэл ерөнхийдөө ойлгомжтой болгох. Та сая